Мөнхийн эзэнд найдан тусламж гуйсан. Мөнхийн эзэн минь, танаасаа би өмгөөлөл хамгаалал эрж байна. Гутамшигт унахаас минь хамгаалж өгөөч. Шударга үнэнийхээ хүчээр намайг та авраач. Чих тавин сонсооч, үтэр дүүргэн авраач. Бүгж нуугдах хад минь болооч. Аврал ирэх цайз минь болооч. Тийм ээ, та бол намайг хамгаалагч, хадан цохио, хамгаалалт цайз билээ. Алдар нэрээ бодоод намайг та хөтлөн дагуулаач. Өмнө минь далдлан тавьсан урхи торноос чөлөөлөөч. Учир нь гэвэл та л миний хорогдон нуугдах газар билээ. Амь сүнсээ би тандаа л даатгаж байна. Мөнхийн эзэн минь, найдвартай үнэнч ертөнцийн эзэн минь, та л намайг чөлөөлнө. Утгагүй хоосон бурхан шүтэгчдийг би үзэн яддаг. Харин би мөнхийн эзэндээ итгэж найддаг. Хувиршгүй үнэнч хайрыг тань бодохдоо би баяр хөөртэй болдог. Яагаад гэвэл шаналл зовлонг минь та харсан. Сэтгэл зүрхний минь гуниг хэр ихийг хараад араатнуудын маань гарт намайг та оруулсангүй. Харин өргөн дардан зам дээр хөлийг минь тавин гიშгүүллээ. Мөнхийн эзэн минь, зовлонд унсан надад та энэрэнгүй сэтгэлээр хандаач. Нүдээ ширгэтэл уйллаа. Биеэ хаттал шаналлаа би. Учир нь гэвэл амьдрал минь уй гашуун дунд өнгөрч, ихэр татан санаа алдсаар энхэн насаа элээлээ би. Зовлон гунигаасаа болоод тамир тэнхээ алдахад дөрвөн мөч минь тийнхүү салсан мэт боллоо. Өстөн дайсан бүхнийхээ доог дохуу болоод хажууд байгаа хүнийхээ айдас хүйдэс боллоо би. Танил талууддаа би аймшгийн амьтан болоод барааг минь харсан бүхэн хулжин зугтдаг боллоо. Үхэж өрөгдөөд арилсан мэт хүн болгонд мартагдан уйрч бяцарсан сав мэт хэнд ч хэрэггүй боллоо би. Үй олон хүн өөдөөс минь босон хуйвалдаж, амь биеийг минь хөнөөхөөр ам үгсэн шимнэлдэхийг нь би газар сайгүй сонсож байна. Айдас шихүүдэс миний эргэн тойронд хүрээлж байна. Гэвч мөнхийн эзэн минь, тандаа би найдаж байна. Өргөмжлөн хүндэлдэг ертөнцийн эзэн минь хэмээн тандаа би хэлж байна. Амьд явах хугацаа минь таны гарт бий. Мөрдөн хавчигч этгээдүүд өстөн дайснуудын маань гараас намайг та салгаач. Үнэнч зарц наддаа талтай сайн хандаач. Хувиршгүй үнэнч хайраа бодоод намайг та авраач. Мөнхийн эзэн минь, намайг та хэзээ ч бүү гутамшигт унагаач. Учир нь гэвэл би танаасаа л тусламж эрж байна. Харин хормой этгээдүүдийг гутамшигт унагаагаач та. Булш бунхан руу тэднийг үг дуугүй оруулаач. Бардам давилуун загнаж ихэмсэг дээрэнгүйгээр шударга хүнийг доромжилж буй худалч хуурамч тэдний амыг нь та таглаач. Өөрөөс тань эмээж явдаг хүнд үзүүлэхээр зэхээстэй байдаг энэрэнгүй сайхан сэтгэл тань юутай өгөөмөр билээ. Нөмөр нөөлөгт тань хоргодох гэсэн хүмүүст олонний нүдэн дээр үзүүлдэг нинжин сайхан сэтгэл тань юутай агуу билээ. Хүний хуйвалдаанаас тэднийг та хамгаалан дэргэдээ авчраад нуудаг. Хорон үгтнүүднээс тэднийг та хамгаалан нөмөртөө оруулаад байлгадаг. Мөнхийн эзэнийг магтъя. Учир нь гэвэл өстөн дайсны бүслэлтэнд орсон хотод сууж буй мэт болоод гарах замгүй болоход минь хувиршгүй үнэнч хайрынхаа гайхамшигыг та харуулсан. Айж сандарсан үедээ би нүднээс тань далд ороод дэргэдээс тань хол хаягджээ хэмээн бодож байсан. Гэтэл та тусламж гуйхыг минь сонссон. Хүсэлтийг минь хүлээн авсан. Мөнхийн эзэний хүмүүс ээ, үргэлж түүнд хайртай байгтун. Үнэнч найдвартай хүнийг мөнхийн эзэн хамгаалдаг. Харин бардам дээрэнгүй хүнд тэр тохирсон хариуг нь өгдөг. Мөнхийн эзнээс тусламж ирэхийг нь хүлээж буй хүмүүс ээ. Хүч чадалтай байгтун. Сэтгэл зүрхээ хангалагтун. Гэм буруутай болохоо хүлээсэн. Мөнхийн эзэний хуулийг зөрчин гэм хийсэн боловч түүний уучлалтыг хүлээн аваад гэмгүй тооцогдсон хүн л ерөөлтэй. Гэм хийж мөнхийн эзэний өмнө буруутан бололгүй сэтгэл зүрхэндээ хэзээ ч залт бодол агуулахгүй явдаг тийм л хүн ерөөлтэй. Үйлдсэн гэмээ хүлээн зөвшөөрөөгүй цагт өдөржин би ёолон орилж тэнхээ тамираа алдтал зоволж шаналдаг байсан. Учир нь гэвэл мөнхийн эзэн та намайг өдөр шөнөгүй буруутгахад хүч чадал минь зуны үдийн наранд ууршин алга болох ус мэт алдардаг байсан. Харин би таны өмнө гэмтэй болохоо зөвшөөрсөн. Буруутай болохоо нуугаагүй. Мөнхийн эзэний хуулийг зөрчин үйлдэж хийсэн гэмээ өмнө нь илчлэн хэлье гэж өөртөө би хэлсэн. Тиймээс та миний гэмийг уучлсан. Тийм болохоор таны замаар явдаг хүн бүр танаас тусламж гуйв. Зовлонд унсан үедээ үерийн усанд автах мэт хүнд байдалд орсон үедээ тийм хүн хохирол үзэлгүй гардаг. Та бол миний хорогдон нуугдах газар, хүнд байдалд ороход минь намайг та хамгаалдаг. Тийхүү та намайг авран чөлөөлөхөд эргэн тойронд буй хүмүүс баярын дуугаа цуурайтуулдаг. Мөнхийн эзэн өөрийнхөө хүмүүст хэлэхдээ: явах замыг чинь би зааж өгнө. Чамайг би ажиглан харж заавар зөвлөгөө өгнө. Харин амгай хазаараар ногтлохоос нааш эзнийхээ аяыг дагадаггүй илжиг луус мэт үүд зөрүүдлэн тэнэглээрэй гэсэн билээ. Хорон муу этгээдүүд зовлонд унах боловч өөрт нь найдаж явдаг хүнийг мөнхийн эзэн хувиршгүй үнэнч хайраараа хаацайлан хамгаалж байдаг. Үнэнч шударга хүмүүс ээ, мөнхийн эзэний бүтээсэн бүхнийг бодоод баяр хөөртэй бологтун, баясан цэнгэгтүн, шулуун шударга хүмүүс ээ, баярын дуугаа цуурайтуул.